бидний дарахан утга баймал нэр дэвшигч жигжидийн Батчаргал таныг урьж байна. Улс орныхоо орон нутгийнхаа хөгжлийг бид бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлаараа дамжуулж ханганаа. Тэр бүс нутгийн хөгжил төвийн бүс ихний гүйцэтгэх бүрэг үнэхээр өндөрөө. Энэ бүс нутгийн хөгжлийг хангах хүрээнд олон томоохон шинэ хөгжлийн зорилтууд тусгагдсан орсон гэдгийг би зориуд хэлье. Шинэ хот байгуулагдсан, шинэ төмөр замууд баригдсан, автозамын шинэчлэлүүд хийгдсэн, тээвэр логистикийн одоо өөрчлөлгээг өргөжүүлэх том төвүүдийг байгуулахаар сонгуулийнхаа мөрийн хөтөлбөр тусгаж оруулсан. Энэ бүхэн төвийн бүс нутгийнхны хөгжлийг илүүтэй ахиулах ийм бодолцоо боломжийг бүрдүүлж байгаа гэдгийг та бүхэнд хэлье. Ард түмний ядалт. Улсын бүрдийн сонгуулийн 9-р тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшигч жигждийн Батчаргал. Монгол Ардын нам.